Энэ бас мэдээллийн сайт та бүхэндээ засгийн газраас шийдвэрлсэн шатхуун түгээх станцуудын үнийг бууруулах талаар мэдээллийг бол гаргаад 4-5 хоноод шийдвэр нь батлагдаад бол бензин колонкууд бол үнэ бууруулсан байгаа. Тэгвэл яг энэ үед бензин нэмэх үед хувийн хэвшлийн таксины жолоочид дагаад үнэ нэмдэг байсан бол одоо буурсан тохиолдолд таксины жолооч нар үнэ буулгахгүй километр мянгаар явсан хэвээрэнэ. Мэдээж ард иргэдийн амьдрал төрөвч хоёрт халгаатай импортын гол бүтээгдэхүүн бол шатхуун гэдэгтээ маргах хүн үгүй. Учир нь бензин шатхууны үн өссөн сургаар бусад бараа бүтээгдэхүүний үн өсөж энгийн иргэдийн идэж уух эдэл чиглэлийг танддаг. Үүний нэг жишээ нь шатхууны үн нэмэгдэхдээ зэрэгцэн уухаантаас дагаж намирдаг хүмүүс нь хуваарай буюу хууль бусаар такси үйлчилгээ эрхлэгчид юм а. Тэгвэл засгийн газраас гаргасан шийдвэрийн дагуу шатхуун түгээх станцууд бензиний үнэ буулгаад эхэлсэн. Тэгвэл үүнтэй зэрэгцэн хуваарай таксинд явдаг жолооч нар таксины үнэ буулгасан үгийг зарим жолооч нараас тодрууллаа. Муу байна. Та хуваарай явдаг уу? Хуваарай явдаг. Ер нь ойр цаараа өдөрт хэдээс хэдэн төгрөгийн орлоготой вэ? Чаавас та нэг 10,000 л байц. Ерөөс соохгүй. Амьдрал дээр ичж штэ. Километр нь хэдээр явж байна та? 1000. Одоо бензиний үн буурсан байгаа шүү дээ. Үүнтэй холбогдол энэ үнэ бууруулна гэсэн бодол байна уу? Байхгүй штэ юм. 1000-аар л яваа. 1000-аар л. Яагаад бензиний үн буурчлаа шүү дээ? Тийм сайхан инэрэнгүй сэтгэлтэй байхгүй штэ. Хөө ер нь бага шүү. Явах нь бага байна. Өдөрт та дунджаар хэдээс хэдэн төгрөгийн орлоготой вэ? Өдөрт нэг 30 мянган заслын орлогот болно шүү дээ. Ер нь километр нь хэдээр явж байна та? Километр 1000-аар л явж байна одоо. Гэхдээ энэ яванда буулгана гэсэн бодол байна. Одоо өргөн хэрэглээний барааны үнэ буугаад өрхөлдөг юм да. Одоо хүмүүс таксигаар хэр их үйлчлүүлж байна? Ер нь гайгүй шүү дээ. Такси бол ер нь. Гэтэ ер нь улсууд ер нь жоо эрсдэлтэй бас болоод тэгж байгаа юм. Ер нь гадуур мадуур явах нь их бага. Хойшлын бол таксины юу бол ер нь бага болсон шүү дээ. Дунджаар та одоо өдөрт хэдэн төгрөгийн орлоготой вэ? Ер нь гайгүй байдаг шүү дээ. Одоо бол ер нь яг муухан доо шүү. Өдөрт 20 чигээр бензин. Километр нь хэдээр явдэ? Километр 1000 төгрөг явдаг шүү дээ. Гэхдээ одоо ямар ч гэсэн бензиний үн бол буух тал колонкууд ер нь бараг л хвчлэн буутсан юм лээ. Тэгээд одоохондоо бид нар тэгэл ямар ч гэсэн 1000-аар л явж л шүү дээ. Тэгээд арс нь яах юм байгаа. Тэгээд таксины жолооч нар өөрсдөө ямар их шийд гаргах юм байгаа. Коронавирус гээл тэгэл одоо бидний чинь амьдрал бас хэцүү шүү дээ. Тэгээд бүх юм бас хэцүү байдал зогссон тийм ээ. Ер нь орлого зарлага гэл ингээл ер нь улс дэлхийд даяар хэцүү байлт шүү. Тэгээд ер нь одоо бид нар чинь энэгээр л яаж амьдралаа залгуулж ингэж явж байгаа шүү. Бид нар ч одоо миний ард гिचл 3-4 амбул байх ч гэж байна тийм ээ. Ядаж одоо ажил хийгээд гэхдээ чинь одоо энэ юунаас болоод ингэ ажил бүх юм ингэ зогсчихлоо. Уг нь таксинд явдаг автомашинуудыг техник үзүүлэлтээр нь бодоод үзэхэд нэг машин 100 км тутамд дунджаар 11.8 литр бензин зарцуулж байгаа бол 1 км-т 180 орчим төгрөгийн үн бүхий бензин зарцуулж байгаамаа. Үүн дээр автомашины илэгдэл хорогдол болон жолоочийн цалин хөлөс бусад засвар үйлчилгээний өртгийг нэмэхэд хамгийн дээд тал нь 1 км газарт 500-аас 600 төгрөгөөр үйлчлэх бүрэн боломжтой гэж тогтоожээ. Гэтэл манайд таксины доод үн ханшин 1000 төгрөг. Бүр цаашлаад өглөө орой сохтуу ирүүлээс шалтгаалаад 1500-аас 2000 төгрөгт хүрдэг байна. Таксинд явдаг жолооч нарыг хэлж байгаагаар өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүнээ буулгачихвал адилхан даваад буулгах боломжтой гэдгийг хэлж байсан юм а. Учир нь коронавирус илэрсэнтэй холбоотойгоор ажил төрлийн олдоцмоо таксигаар үйлчлүүлэх иргэд ч ховорцсон өдөрт 20-30 мянган төгрөгийн орлоготой байна гэж хэллээ. Тухайн мөнгөөр ар гэр болон үр хүүхэдтэй зарцуулаад дуустдаг. Мөн одоогийн нөхцөл байдлаас болоод километр тутмынхаа үнийг буулгах боломжгүй гэд хэлсэн юм а.